Номин Электроникс бонусаар бороо орж эхэллээ. Улаанбаатар хотын Номингийн бүх салбарын цахилгаан барааnaud 60% хүртэл яг ийм тэмдэглэгээгээр дүүрлээ. Жишээ нь сая төгрөгийн үнэтэй хөргөгч 60% тэмдэглэгээтэй бол 600 мянган төгрөгийн бонусыг танд шууд буцаан олно. Танд ямар цахилгаан бараа хэрэгтэй вэ? Аль нь ч танд хэрэгтэй байсан та буцааж авсан бонусаараа шууд 50% хөнгөлөлт авах хэрэгтэй. Бонусын бороог зөвхөн Номингийн бонус картаар хүлээж авах боломжтой тул хэрвээ та карт бол улсын их дэлгүүр, Номин их дэлгүүр танд үнгүй карт бэлгэлж байна.